sein und setz ran. Халтар тэнмэлгүүлэг ханаас гараад ирвэ. Яв цаашаа. Миний Себастьянд бус халтагаад үзээрэй. Яс тэнэг. Ажиллах гэдэг нь миний эрэл хагуул хамгийн сайн сүү хийнэ. Гоочих. Оо. Оо, өсгөлэн бэлтгэн нохоо байна штэ. Нэрээ мэдлээ. Надтай хамт үсчний газар руу яв. Тэнд хоол байгаа. Чи ноён талханд яг таалагдана. Яа, сан чүгүү. Их үлдээ ирэх мэ. Хөөрхий цайцганд өөр очих газар байхгүй. Үсчин тэжээвэр амтэн хоройтой. Ноён таан тэхүү. Үнэхээр уучлаарай. Зайцгаа. Манай дарга чамайг үсчний газарт байлгаж болохгүй гинэ. Бүгүй. Зайцгаа. За, одооноос чи энд байгаарай заяо. Дарагд мэддэж болохгүй шүү заяо. Ахад крем аваад өгөөдхөө. Суу? Энэ хүүхэд хаач ба? Суу, чи доор байна уу? Юу болоод байна? Ү?
Ноён талхаа. Миний буруу ирхмээ. Хөөрхий зайцхныг битгий хөөгөөч тэ. Үгүй ээ. Та хоёрыг хоёуланг ингэн хөөн. Ооч ээ. Ганцхан удаа өршөөгөөч тэ ирхмээ. Хөөх, яасан ихдүүтэн хөөрхөө амтэн бэ? Энэ гүлэг танаад байдг юм уу? Хөөх, ямар хөөрхий юм бэ? Хөөх. Нохотой чинь хамт зургаа авахулж болох уу? Би... Болгүй яху бадагтай, болгүй яху. Зай цхан болу манай үсчиний сайхүүс болсан амтэн, тийм ээ? Зургаан авахул авахул, хэч нэнж авахулсан болно. Хөөх, хэч нэ байрха? Хэмээ? Зургаан оруул бол хямдрал үзүүлэн. Ямар дог юм бэ? Эдний үсчий ясан ямтай юм аа? Сайн байна. Үсэй хямдралтай засуулмар байвэл ийшээ дугаарлаа зогсоорой. За, зайцхан өхөрдөм хөөрхи юм аа. Би тарааж яхаа. Он бүртэл тоолоорой. Бүгд инээгээрэй. Нэг, хоёр, зайцхан. Мөхөлдөс цугцснан. Манай амтач ярмангууд 100% органик, шарвин болгонд хайраа шингэж хийдэг. Дээр нь агч модны жиус шинхэн чимстэй. Хамгийн гоё амттай, харин энийг тайнд. Ямар амттай харагдаж байна? Арын хоолой дээрээ. Би шарвин идмээр байна. Дараа чи шарвинг надад өгнө гэсэн шүү. Өнөөрөө нэцэсэн хөлдөөсөн хар хайган загас хөлдөөсөн чимээс. Дахиад л үү? Дандаа л хөлдөөсөн хоол иддэг үсттэй. Хар хайган кальцар баялаг болохоор ургаж байгаа ясыг чинь бат бөх болгоно. Мөхөлдөс ясгүй штэ. Идмээргүй байна. Дахиж хөлдөн хатуу загас идмээргүй байна. Төгс ил идчи. Чиний дэглэм гэж хэрэг алга 31 амтны ангиас 31-т нь явж байна. Одоо суугаах. Миний хоолны дэглэм манай ангид ямар хамаатай юм? Миний шүү дуугарчлаа! Зүгээр дээ цөцгээх юм. Бүлэгэн хайлдаг хоол идмээр байна! Бүлэгэн хайлдаг хоол идмээр байна! Бүлэгэн хайлдаг хоол идмээр байна! Ахиа, дүн бэхэнчээ! Мөхөлдөс яаж бүлэн идэж болдаг юм? Хөлдөөвчнэс гархал юм бол шууд л хайлчхан шүү дээ! Ийм юм идэж байснаас хайлснан дээр! Гадагшаа гарч шарвин бас корндог гэд юу дуртайгаа идмээр байна! Халбаг хэмээ. Зүгээр явуулчгаа. Үлсгөр аянда буцаад ирнэ. Атанас би хөлдөөс хоол идэхгүй. Бүх амттай хоолыг одоо бүгдийг нь идэндээ. Доктор наваарэ. Амттай сайхан бохор мэшүү. Ахний диваач юм аа. Май. Үнэн гэж үдэ. Талх тюбэр харсан хөөсн чихэр байна штэ. Хөх, чихэн корндог. Өдөөгс хаслал. Чихэрлэг мөрлөө тавстай. Үнэхээр гоё амттай юм аа. Би хөлтөөгчнөөс гарсандаа үнэхээр баяртай байна. Талх төвөр гарсан нөгөө шарвингийн газар байна. Шарвин би очлоо. Би юу болоод байна? Гэхдээ дараа чи шарвинг надад өгнө гэсэн. Ойн талх агааржуулагч авахын оронд ягаад энэ сэнсийг ав гэсэн бол? Угнч сэрэхэн гой юм аа. Энд юу басан юм бол? Мөхөлдс газар унжсан байх штэ. Хөөй, чи зүгээр үү? Мөхөлдс хайлж байна. Салхинаас олоод мөхөлдс газраар нэг урсаад байна. Хурдхан шиг үсчин рүү аваач. Айлвэ жаала, тисх юм шүү. Айлвэ. Өнөөдөр чиг нэгтхэнэ. Би чигнсэн талах болох нэ. Ирхмэ зүгээр агааржуулагч асаал та. Байд. Тогны мөнгө их гараа дугааг мэдэж байна уу? Халууныг оюун санаагаараа давж гарах ёстой. Сэрүүцгэл жаахан арга ухаан гаргахтал болно. Хөөх, ямар сэрүүх юм бэ? Өмнө туйшгэл. Ирхмэ баларсан шүү.
Би гадраас мөхөлдөс оллоо. Энэ хайлаад байна. Мөхөлдөс хөлдөөгч нь байх ёстой. Гадаа юу хийж яваа юм? Одоо тэр чухал биш ээ. Шоко хурдан агарч болох ч асаагараа хурдл. Тэгээ чи зүгээр л амттай хоол идэх гэж хөргөчнөөс гарсан юм уу? Тийм ээ. Загалгаанд үйдхээс залхсан. Дахиж тийшээ хизээч очихгүй. Гэхдээ хэрвээ энд үлдвэл чи хайлж дуусна. Насараа хөлдөөс хоол идэх ямар байдгийг та нар мэдэхгүй шүү. Суу, яах гэж наа шинэ авчирч байгаа юм бэ? Хайлуулахгүй гарах байхгүй гэж үдээ та чадахгүй нь өөр хин чадах юм бэ? Талхаа, талхаа. Чи манай үсчний өмнө ялцгаа заваа юм асгасан уу? Яаж чадаж байна? Би зөвхөн сэтгэл татам чанараа л асгасан. Ээ, тэнгэр минь, ноён талах сэтгэл татам чанараа асгаад байна шүү дээ. Үгүй явлаа. Тэгвэл хэнэн ч юм асгаад айчихсан байна. Одоо манайхаар ялаа л үйлчлүүлж байна. Би ясхаагүй маанаг минь. Энд дугаа мөхөлдөс асгасан юм. Йоо. Энэ шавгар аягта кастарт сүмс энд юу хийж яваа юм? Бяцхан мөхөлдөс байгаамаа. Хоёр амттай хоол идэх гээд хөлдөгчөөс гарсан чинь хайлаад эхэлсэн. Тэгвэл зүгээр хөлдөгчтэй хувцсан хийчихэж дээ. Хөлдөгчтэй хувцсаа? Тийм ээ. Хуулийн зарчмыг ашиглаж хүйтэн агаар ялгаруулдаг хувцас. Би 3 дугаар ангид байхдаа ганц сархна зохион бүтээсэн. Хөөх, ноён чипсээ. Та мөхөлдөс хайлахгүй байхад туслах уу? Би хайлж байна, хайлж байна. Чамд туслах ёстой нэг сайн шалтгаан хэлээдэх. Эсвэл үгэнд нь итгээд байгаа мó? Чипс хэзээнээс хөлдөөгчтэй хувцс хийдэг болов? Тэр үнэн шүү. Ноён чипс жахан ухаантай ч гэсэн ихэнх чипснүүд юмыг бодлуулж архидаг. Йоо, би ямар ухаалаг вэ гэдгээ харуулад өгье л дөө. Яа. Хөө? Наадах чинь яг яад гин бэ? Зүгээр чимээгүй харж бай. Гараа тат. Чихэрлэг юм аа. Энэ зүгийн болов? Юу хийгээд байгаа юм бэ? Наадах чинь бүгдийг нийлүүлж наадаг цав уу? Болчихлоо. Хэн мундаг чипс юм шиг байна? Харж бай. Энэ хувс 5 төвшний хүйтэн агарыг ялгаруулдаг. Энэ нэрэг хүйтэн юм байна. Яг хөлдөгч. Мухац өмсөөд үзтээ. Өмсмөөргүй. Намаг мангас шиг харагдуулна шүү. Юу гэх гээд байгаа юм? Бөө юм болж байж хийж байхад чинь. Их муугаа байд би өмсөхгүй. Дог тоохгүй болохгүй гэж байгаа хүүхдийг буруутгаад яах вэ? Юу яриад байгаа бэ? Энэ чинь бараг л дэлхийн хамгийн хүйтэн хувцс. Энийг хүйтэн гэх юм бол чамайг яаж үс чин гэх юм бэ? Тэнд нь жаахан тохируулга хийгээд энийг нь өөрчлөөд. Та гоё болгоод өгч чадах уу ирхмээ? Би юу? Ямар болж гоё байгаа биз? Яста гоё юм аа. Хурдан өмсөж үзмээр хамгийн мундаг ирхмээ. Яг таарч байна. Бас өнгөнч гоё юм. Яг хөдөөгчд байгаа юм шиг. Би ахад өрийгөө мэдэрч чадаж байна. Би чиний өмнөөс баярлаад байна. Одоо хайлна гэж санаа зовтолгүй боллоо штэ. Ноён чипсний тарих, ноён талхны бүтээл чанарын ачаар бүгдээрээ янзтай гоё зүйл хийлээ. Хоёр хамтарч ажиллаач. Йоо. Би энэ талхан толгойдтай ажиллах юм аа. Би яхаара энэ чипсийг мөрөндөө үүрэх ёстой. Чи сая юу гсэн бэ? Хоёулаа явж чамгүй идэх үү? Яг нөгөө бред чипээр гарсан. Эхлээд нэг тийш очимоор байна. Ингээд хэвчээн шарингийн газар ирдэг юм байна гэж үү? Дараа чи шаринг надад. Энийг идэх гээд хөөрээд байсан юм. Зөв хэрлэг гоё юм аа. Амттай байна. Итэрэй ээжээ. Гоё амттай байна. Ха, ачгүй юм байна. Авчоо, чигнэ мэхүү. Яасан хөрх амттай бэ? Амгар минь би мөхөлдөс авчирлаа. Ашгүй буцаад ирв. Өдсний газрын очир барагдахгүй урт байлаа. Бяцхан Гедори хаан байна. Юу гэсэн үү? Чамаа харж байгаа гэж бодсон шүү дээ. Алдчихсан юм шүү дээ. Гедори. Гедори. Өрш өгөрөө ирэх юм ээ. Гедори. Гедори. Гедори чи хаана байна? Дээш минь чи гараа. Юу болоод байна? Тэр хүүхэд нөөцлөрлөө авирч байна. Гедори! Оо, дээш бит хий гараа. Гедори! Би бол жинхэнэ хавч.
гээд аюултай штэ. Одоохон буугаад ирээ. Аав ээж нь үү? Одоохон болиулаад. Бидний үнхээр уучлаарай. Гүү минь одоо болноо. Миний үнх штэ. Ташаваа, би загснуудтай хамт аквариумд амьдрнаа. Ямар ингэж байгаа бэ? Чи жинхэнэ хавч биш шүү дээ, хүү минь. Тийм биш ээ. Би жинхэнэ хавч. Чи жинхэнэ хавч биш шүү дээ. Хавчтай би лууч биш. Зүгээр чигэн мэг гитори чам заламга байхгүй. Манай гитори талай яруулт амтэрмор байна гин. Өөрийгөө жинхэнэ хавч шиг гэж итгэхэд байгаа юм. Хүүхэд болгонд тол ийм үе байдаг юм. Ноён талха, манай бицхан гэдэг туслах арга байхгүй юу? Алдарт ноён талх хүртэл бидэнд туслаж чадахгүй. Ноён халагтай хавчин жигнэмэг. Үлдсэн сүүлчин итгэл найдвараа надад өгдөг. Угүй, очмооргүй байна. Та нар миний хүрсэн аав ээж биш. Би талаа яраад руугаа буцах ёстой. Түрхэн шиг ороод гараадахый заяо. Үсчин гэсэн үү? Би та нарт нарийн бав шиг харагдаад байна уу хурамч аваа? Тавайчи! Дүрээрээ байна. Яасан өхөөртөм хавж хэлбэрт юм бэ? Жигэн хавж гэдгийг минь та мэдэж байгаа юм уу? Тэгэлгүй яах вэ? Далай руу буцахасаа өмнө чи сайхан харагдмаар байгаа биз дээ? Далай? Би далай руу явна. Орцгой? Аль далай? Атлантын уу? Ном хон уу? Сайн уу? Боин талхны үсчний газар тавтам ярил? Хөөх, манайхаар өмнө нь хавж үйлчлүүлж байгаагүй штэ. Би далай руу буцахаас өмнө шүдний чулууг авах болно. Хөө, далай руу буцахаас өмнө чамд хийх олон чухал юм байгаа шүү. Тийм үү? Тийм ээ. Чинхэн хавж, алай тэнгисийн хамгийн хатуу ширүүн амьтан. Харин чи зэгнэг шиг төөдөн харагдаад байна. Зэгнэг? Бас чамаас юусооч талаа өнөртөхгүй байна. Ийм янзтай талаа руу буцвал загасны хоол болно. Чамайг сууш болоход идэж хүтэ. Санаагүй. Би чамайг хавчны хаан хүртэл бүхэлдээр болгоод өгнө. Хөөх, нэрээ юу? Баярлалаа ноён талха. Хонгор минь талах яах гэж байгаа юм болоо? Хүлээгээд харж л байда. Ноён талха, би ирлээ. Сайн уу бицхэн залуу минь? Хөөх, ямар гоё жигэнсэн загсан боб бай. Хадагтай карп, нааш. Хадагтай карп? Загсан боб биш юм уу? Юу яриад байгаа юм бэ? Хадагтай карп бол шинэ нургын нийгмийн итгэлтэй. Эхэж захиалга өгсөн болохоор чи хүлээх хэрэгтэй боллоо. Ийш. За тэгээд өнөөдөр яаж дасуулмаар байна те? Энэ удаа бүр ганган болмоор байна. Стэн Марокко загас шиг ганган. Стэн Марокко истэн. Ойлголоо. Одоо яг жинхэнэ карт загас шиг болох гэж байна. Юу хийгээд байна? Энэ чинь буруу шүү дээ. Юурээсээ карп шиг харагдахгүй байна. За, болчихлоо. За, ямар болж? Би ч сүрлэг болжээ. Би судал тусгуураад ястаа гоё. Энэ чинь карп биш. Ягаад ийм муухай болгоо? Юу яриад байгаа? Эсвэл Марокко болчихсон байх. Карп загас чинь улбар шар өнгөтэй, зөндөө олон хөргөн судалтай, хялалтсан хурц нүдтэй, бас хөргөн сэрвээ хөвсгөр сүүлтэй. Манай хавч үйлчлүүлэгч карп ямар байдгийг мэддэггүй юм шиг байна. Суу, зураг аваад ирдээ. Мэдлээ. Карп ингэж харагддаг. Төгс зураг ноён талха. Ноён талха, таны ачаар би загас нэгэн гоо бүсгүй болоход маш их баярлалаа. Наад зах нь надаар хараа. Дэлхий мангар болчихсон юм уу? Юу болоод байна? Сайн уу ноён талха? Би бэлээ. Энэ дун лава ямар хөөрх юм бэ? Хавтай морил бяцхан хадагтай дун лава. Ноён талхаг нь газар тундээ тэнгисийн бодолд хэлгмээр байна. Өнөөдөр хуучин ангийнхантайгаа уулзах юм л да. Санаа зовлдог вэ? Намайг дуусгаар чи далайн давлгаанд шидэгдсэн юм шиг харагдана. Чидэгцэн дун лава. Би уулз гимсэн гэж үргэлж хүсдэг байсан. Хм.
одоо боллоо. Энэ юу вэ? Дадаа мангас уу? Чи бодсон байхаа. Их хөөрхөн болсон байна. Би хөөрдөм. Та намайг яг адилхан болгосон байна. Ой, суу, сургийн нөгдөв. Энэ чин дунлав шүү дээ. Үгүй, үгүй, дунлав ингэж харагддаггүй юм. Нэрээ тийм шүү. Өтнимхээ мартчихсан байна. Одоо төгс боллоо. Та үргэлж мундаг ажилладаг шүү, удахгүй болцгоо. Ла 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 ла. Жинхэн дунлав ийм байдаг гэж юу дээ? Миний бодсноос тийс өөр байна. Ой, чи жинхэн хавч болохыг тэсний ядан хүлээж байна уу? Тийм ээ. Тэгэж байна. Сүүлийн ганц үйлчлүүлэгч үлд сайн. Би удахгүй. 80 талхаа сайн уу? Энд чинь бэлхэн октопов байна шүү дээ. Уулзалгүй худж ээ наймаалчаа. Наймаалч гинэ? Та чинь галзуу юм уу? Би сквид дэдтэй болцаатай. Ингээд очивол намайг номо амтэн гэд бодчихно. Намайг аврах том наймаалч болгоод өг. Санаа зовлтгүй. Удахгүй чи хадагтай нартай бүжиглэг тэмтрүүлтэй болно. Энд жижиг амтныг царам муутай муухай наймаалч болгож яасан ч чадахгүй. 80 талхаа зург нь яг энд байна. Уугүй. Наймаалчны хөл яа гой хатсан байна. Наймаалчны тэмтрүүл хамгийн үнцэнтэй. Тэр яг сүмс айнут яг болно. Тэмтрүүл дээр нь тавилаа. Сэтгэл татам чанараас чинь хинч зүгтэн чадахгүй. Ингээд наалдуулаад өгнө. Энэ чинь жинхэнэ наймаалчны тэмтрүүл. Тэмтрүүлтэй боллоо. Одоо тарих. Хөлгүй цэнхэр далайн хамгийн том тарих. Аа, наймаар. Айхалтай. Үзэгсэлтэй. Ингээд дууслаа. 80 талхаа. Та зүгээр л шилдэг. Миний сонголт болсон маш амжилттай болно да. Нэрээ аврах том наймаалч шиг харагдаж байна шүү. Сүүдэдтэй уулзсан гот надад шууд дурлан да. Намайг харна да. Би бол наймаалч. Хүлээж угораа сквидид. Наймаалч яваа тоглоо. Одоо манай хавч найзын ээл. Сүү, зурга. Цэнхэр хавч их байдгийн. Тиймээс чамайг үсрэг чулуун хавч болгоно. Хальсан сагсан бөмбөг нь өөс жовн товнтой. Цэгнүүдийн бэл дээр. Хамгийн чухал нь үсний хэсэг шүү. Зөндөө их үснэ. Өдөрт 2 удаа шампунлаж угаагаарай. Ой, үгүй. Би чигэн хавч биш, хавчин чигэн мэг ээж аава хилээд өгөлөө би чигэн мэг гэдэй. Тийм ээ, бид бол хавч шиг хэлбэртэй шарсан чигэн мэгний гэр бүл шүү дээ. Би хавч болмооргүй байж зүгээр чигэн мэг хэвээрээ байна. Зүгээрээ гэдэй, бүгээрээ чигэн мэгний хуваар хуучин шигэ амьдарч болно. Хийсэн бүхэнд чинь баярлалаа, ноён талхаа. Би явж зурсан гурилан дээр бэлсэг нэмий дээ. Баяртай. Айхад хавчиг загнаад байвал буцаад ирээрээ. Та хамгийн мундаг юм. Яа, бүгд гараад ирээрээ. Яваад өгсөн үү? Та нуугдах хэцүү байлаа шүү. Харин хилээд яах вэ? Бүгдээрээ сайн ажиллалаа шүү. Энэ та нарын хувь. Хөөх, ямар их юм бэ? Дун шаваа хэрэг болгох хэзээч хамаагүй дуудаарай. Хоёун талхаа тийшээ гартаа. Юу юм бэ? Би бол далайн хүн тааж, агуу цагаан халим. Халхны усны газар тавтай морил. Найм алж ба, жүү ү. Тэр байна, бэрээрэ. Зогсооч. Нана, зогс. Ямар наймаж гэхэр ям хурдан байдаг байна. Юу вэ? Хаш алгуулчихгүй. Хол зогтой чатаагүй байх. Аль хурлаарай. Эхэд ялагдчихлаа. Хөөх, 80 талхаа шоко 2 10 удаа тоглоход шоко 10-нд нь ялсан байж өдөө. Шоко, дахиад ганцхан удаа тоглож хой. Үгүй дээ, би одоо гэрте хариллаа.
Дахиад ганц тоглолч хол доо. Ноён тасга одоо хоёулаа тоглоё л доо. Сүү чи ямж хогоо хайчаад ир. За. Шоо амтхан тааш ди. Үгүй гэж хэлсэн шті. Би ч гэсэн тоглоомор л байна шті. Юуэ? Энэ чинь юуэ? Яг наймалчиг юм а. Чи өсөөд байгаа мó? Хүлээж байгаарай. Энийг идэх үү? Миний дуртай шоколадтай жигнэмэг байгаам. Гүүх, игдүүдэй юм а. Найдан, чамайг хингэдэг үү? Мó? Наймалчтай адилхан болохоор наймалж байх нь. Надтай хамт манай өсчин рүү ормоор байна уу? Энэ бас юу вэ? Суу, нааша юу дуртайгаа дагуулж ирээд байвал яах болж байна? Уучлаарай. Хогийн савнд байхаар нь өрөвдөөд л оруулаад ирсэн. Эчнээ өрөвдмөр байсан ч болохгүй. Ямар игдүүтэй юм бэ? Гэхдээ энийг хэн асрах юм бэ? Энэ наймалжийг би асар ёо. Суу, чи зүгээр цэвэрлгээгээ хий. Шүүр тасгур хоёр нисээд байна штэ. Хөөх, шүүр өөрөө цэвэрлгээ хийж байна. Наймалжа, чи миний өмнөөс цэвэрлгээ хийж өгч байгаа мó? Баярлаа. Ноён талха, наймалж тусга чадвартай бололтой. Энд бидэнтэй хамт амьдарвал яасын? Сайхан санаа байна. За, хамт амьдарцгаая. Яста гойно. Одоо надаар тоглоод байгаа мó? Энэ одоо юу хөшөө загвар вэ? Гүнч тэн угааса сонгодог зүйл чинь залхаддаг үе. Өнөөдөр үйлчлэгтэй болохоор би онцгаргах ёстой гэдээ байл штэ. Сансрын авангард паста загвар мэддэг юм уу? Хашаа юм. Аа юу сансрын авангард паста юу? Чогод мэддэггүй хэрэггүй. Би үчлэгний хатагаа амбал чадахгүй бол зайрын шаранд руу явуулж хэн гэж мэд? Тэр чин... Миний хусаж байсан загвар яг мөн дөө. Айлын эрдэн ангилгүй тэн ноён талхаа. Өнөөдрийн үчлэгний эзнэн би байх болон... Энэ чинь яг юу болоод байна? Аа? Наймалжа, чи үсийн яндалж гисэн нь уу? Аа? Чиний ачаар зойрын шорон руу явхааргүй боллоо. Баярлаа. Сочих гэж. Загирлыгаа гараад ир гэж хэл. Юу болов? Энэ үсийг харалдаа. Би сарын өмнө энд үсээ янзлуулсан. Өнөөдөр харсан чинь хачин байна. Мөнгөө буцааж авмаар байна. Сарын өмнө янзлуулчаад одоо буцаана гэж байгаа мó? Таалагдахгүй байгаад өөр яах юм бэ? Буцааж өг. Болохгүй. Юу? Намайг хэн гэдгийг мэдэхгүй. Махыг оронгоор ч нэргүйсэн ч хамаагүй гэсэн үг үү? Яа, жуга чинь энэ вэ? Чи цогсон уу? Энд би зүгээр л сууж байсан даг. Мо мафлийн чинь. Энэ чинь юу вэ? Энэ чинь! Дахиад уулзахгүй баха. Чиний ачаар нэг гайтай юм нь алга боллоо. Баярлалаа наймалж. Наймалжиг ирснээс хойш манай хамаагүй сайхан болж байна. Цэвэрлэгээ хийж өгөөд. Муу үйлчлүүлэг чигч хөөгөөд. Наймалж, бидэнтэй үүр дамдраарай. Мөнгөө ч авч чадсангүй юу вэ? Хачин наймалж нас боллоо. Өршөөгөрөө ирхмээ. Та өөрөө ийм наймалж хараагүй биз? Энэ наймалж чинь бүрэн талхны үсчний газар харсан да. Ашгүй олчихлоо. Байна уу? Ноён талхны үсчний газарт наймалж байна. Талхчны хотын байрлаж байгаа дэлхий манай дэлхийн оршдог нарны аймаг. Наймалж чи сая ярьсан уу?
Ноён талхаа, Шоко, наймаалч сая үг хэллээ штэ. Наймаалч яаж ярих вэ? Чи буруу сонсоо байлгүй дээ. Наймаалч үнэхээр яриад байна шүү дээ. Тэр од тана гэр юм уу? Дамал. Дамал аа? Энэ харь гаргийн юм шиг амтан наймаалчны дамал бололтой. Наймаалч чи гүртэй харьмаар байгаа юм уу? Би дамлаа санаад байна. Ноён талхаа бүгдээрээ наймаалжиг гэрт нь харихт нь тусалцгаая. Өнгөрсөн хугацаанд бидэнд их тусалсан шүү дээ. За, тэгье. Гэхдээ сансар руу яаж явуулах уу? Утас, утас. Тийм ээ, утас. Гэхдээ тэрүүгээр сансар руу ярьж болохгүй л дээ. Оо, талхны газрын дээврийн антентэй утасаа холбож хөвөл сансар руу ярьж болох байх. Оо, та нар ч юм бэ? Бид бансаагаас ирлээ. Энэ наймаалч бол сансраас ирсэн харь гаригийн наймаалч учраас бид аваад явлаа. Манай наймаалчийг авч явж яах гэж байгаа юм бэ? Бид энэ наймаалчийг авч яваад талхчны хотын шинжлэх ухааны хөгжил ашиглах юм өгөөч. Шинжлэх ухааны хөгжил үү? Наймаалчаар туршилт хийн гэсэн. Тэгж болохгүй. Бүгдээрээ наймаалчийг тусалцгаая л дээ. Суу, Шоко, наймаалч аваарай. За, хүрхэм явцгаая. Талхны үсчний газрынх нь наймаалчийг аваад цугтчихлаа. Бүх ажилтнууд талх болон тэрний ажилчдыг зогсоо. Ноён талха, бансагийн ажилчид бидний хөөгд байна, яах вэ? Нэрээ тийм байна. Ана цогс. Зогсооч. Болохгүй. Наймаалчийг туршилтанд оруулж чадахгүй нэ. Бидний урд хаалт тавьчихсан байна. Зогсоод. Та нар бүслэгцээ. Одоо наад наймаалчийг бидний дөг. Бид одоо яах вэ? Урагша хоошо хаашаач явж болохгүй. Одоо дууслаа. Бидний дугуй тэнгэрт нисэж байна. Алдчихлаа штэ. Наймаалчийг алдчихлаа. Дэ, най, нэг, нэг, долоо. Дэ, болчихлоо. Одоо наймаалчны даамлыг эрхийг хүлээхэд болно. Наймаалч, би чамаг санах байхдаа. Би ч гэсэн наймаалчтай хамт амьдрмаар л байна. Наймаалч ч гэсэн төрсөн од руугаа буцах хэрэгтэй. Гэр бүлийнхнийхээ ямар их санаж байгаа вэ? Тэр харда, листэг тавгүй байна. Наймаалчийг авах гээд ирчихэд. Хөө, үнэхээр наймаалчны даамал байна. Наймаалч ингээд төрсөн од руугаа очиж чадах нэ? Наймаалча! Чамайг санах байгаадаа! Өнгөрсөн хугацаанд баярлалаа. Наймаалч ингээд төрсөн од руугаа очиж чадах нь. Дахиад очиж ирээрэй наймаалча. Наймаалча! Наймаалча! Энэ сарын зайрмаг. Та нар дараа сард энэ сарын зайрмаг шалгаруулалт болохыг мэднэ үү? Өөр өөрсдийн онцлогийг харуулах тэмцээн болохоор бүгдээрээ маш сайн бэлдээрэй. За тэгвэл одоо өөрийгөө танилцуулах бэлтгэл хийх хэн эхлэх вэ? Би
За, үзэлтэн заримгаас эхэлцгээе. Бүгдээрээ сайн байцгаана уу? Эсвэглэн чахирлаг хайртай учирсан мэт санагдуулах үзэлтгэнтэй заримаг байна. Нэг зүйтэй би бол амттайхан заримгэн дээр сэргэмээр сингэнсэн үзэлтгэнийг хасгаж өгөөд эсвэглэн чахирлаг амтаараа бүх хүний харийг татаж байгаа. Баярлаа. Эсвэглэн чахирлаг танилцуулах нь сонсож дууслаа. За. За, дараагийнх нь хэн танилцуулах вэ? Багшаа би танилцуулъя. Оо, шоколадтай заримга чи одоо танилцуулаарай. За. Дүнгээс болоод хямарч байна уу? Дурлалаас болоод хямарч байна уу? Стрессийн эсрэг чихэрлэг зөөлөн шоколад шүү дээ. Нэг амсчих юм бол зогсож үл чадах хамгийн чихэрлэг амт шоколадтай заримг байна. Чихэрлэг гэвэл үнэхээр шоколадтай заримг л да. Хийгэлгүй дээ. Бид энэ юу өнөр вэ? Хата заримг байсан байна. Үзэлцгэн шоколад. Бүгд хуучин сэг юм аа. Га. Гата заримг байна. Тийм ээ. Сайн байна уу? Би бол гата заримг байна. Хуа! Хамар бустарлаа. Хуухаваа. Миний үнэр хурц байна уу? Юу гэж байгаа юм? Толгой дээр маань сайхан амттай шоколад тацчихаар. Заримгийн ертөнцийн өсөж дэвших од. Гата шоколад болон хуврын. Нэг амсах юм бол ёстой салж чадахгүй байх шүү. Гата шоколад олчихлоо. Тэх юм бол өөр шүү дээ. Хөөх, гата шоколад өөртөө үнэхээр ихтэй юм аа. За, бусад найзууд нь ч гэсэн өөрсдийнхөө танилцуулах уу? Охтын сонголт энтерийн заримг байна. Нялон биш зөөлөн амт карамел амонд байна. Амьдралын чихэрлэг бас гашуун амтыг зэрэг мэдрүүлэх ногоон цайтай заримг байна. Ялцсан гясагнах гэрэл тод заримг байна. Бүгд сайн бэлдсэн байна шүү. Тэмцээнд яста сайхан болох байх та. Өөрийгөө танилцуулгоо заримг одоо байгаа юу? Төр хүлээгээрээ. Ванилтай заримг өөрийгөө танилцуулах байна. За тэгвэл одоо өөрийгөө танилцуулаарай. Би юу? Хурдан гараа. Сайн байцгаана уу? Намаг ванилтай заримг гэдэг би цагаан өнгөтэй сүүгээр хийгдсэн. Заримгийг бүгдийн сүүгээр л хийдэг биз дээ. Харин тийм. Тэгээд би ванилийн үнэртэй тэгээд юу? Одоо танилцуулах нь дуусчихсан уу? Хурдан суудалтаа суугаарай. За. Араа 7 хоногт болох тэмцээндээ бүгдээрээ сайн бэлтцгээгээрэй. За. За. Бирлээ. Оо, ирчихв үү? Ямар нэг юм болоо юу? Яагаад ингэ дунжичихв? Ирэх 7 хоногт энэ сарын заримг тэмцээн болно. Надад гайхуулах юм юу ч алга. Үзэлцгэн шоколад ногоон цай тэгэд бүр гаата шоколад хүртэл нэр хүндтэй бэл хитрхи ингийн байна. Намаг яагаад ванилтай заримг болгож төрүүлсэн бэ? Ванилтай заримг байхаар яад. Сонсож бай. Манай ванилтай заримг бол хамгийн эртний олон жилийн түүхтэй алдартай гэр бүл. Тэгс яасан гинэ? Алдартай гэр бүл байлагээд яах юм? Гинж сонирхгүй байхад. Чи хаага нэхгүй юу? Хөгшөн тайвшир. Эртэд бас ингэж гараад явчихсан. Энэ хоёрт яаж чадгаа бай? Ер нь шилжилтийн нас нь л юм шиг байна. Нэрэ? 80 талхаас тусламжгүй. Энд гинэ? Яагав бэ? Талхчны хотын шилдэг үсчнийг хэлж байна. Эц гисэн үхтээ. Яагаад бүлтүү жимстүүд ийм ихээрээ өвхрөөд байна? Бүлтүү талах болгох шаардлага байна. Би өөрийгөө сүйтэй заримг болох нь гэж бодлоо. Тэр жах вэ? Заримгны гэр айл. 80 талхаа тэр тасхан харагдаж байна. Тэр тасхан л заримг амьдэрдэг бах. Төргхөн очицсан байна. Тэгээ. Би яагаад цавл ванилтай заримг болоод төрчихсэн бэ? Ямар ч содон зөвлгүй заримг надаас өөр алга. Миний хөө 100 ирлээ. Үгүй ээ, хитэй ч уулзахгүй. Заримг найз минь сайн уу? Сүү аха. Ноён талх өртлөө. Уулзал би удаж. Энэ сарын заримг тэмцээн болох юм биз дээ?
Бид эндүү ингийн болохоор тэмцээнд орсон ч сүүлийн байранд орох нь тодорхой. Оролдож үзэх байж үгэж байгаа юм бэ? Тийм ээ, ноён талхаа. Тийм ээ, угаасаа сүүлийн байранд орох. Юу? Ванильтай заримыг бол бүх заримгийн суур тэрийг мэдэхгүй юм чинь сүүлийн байранд орох нь тодорхой биз дээ. Суур байлаа гэд яадгийн? Ямар ч анхаарал татах юм алга байна. Таган ванильтай заримыг дээр шоколадны сироп түрхэх юм бол гой шоколадны сироптай заримыг бол. Ух, гой шоколад хэдэ болчлоо. Баярлах болоогүй. Нэрс тавиад. Үзэлцэг нэр цэцэг хийж хэвэл хөөхөн жимсэн цэцэгтэй заримыг болно. Ух! Тэнгэнсэн хааны намч тавиад. Сүрхэн хэлбэртэй шоколад нь жигнэмэг тавьж хол хамгийн гоё заримыг болно. Үнэхээр гоё заримыг олчихлоо. Ванильтай заримыг бол зургийн цагаан цастай адилхан. Ямар ч чимэглэлтэй сайхан зогцсон. Хүүхдүүд минь яасан бол? Энэ сарын заримыг тэмцээнд хүрэлцэн ирсэн эцэг эхчүүдтэй баярлаа. За тэгэхээр одоо ихний оролцогчдод дуудая. Гүзэлцэгнтэй заримыг. Хүүхдүүд юм аа. Бүгдээрээ сайн уу? Гүзэлцэг нэ зүгээр үү? Харин тийм ээ, хүмүүс шунаад байсан. Тэгнэ бид ингэ гэж мэдээд байсан юм аа. Чи зүгээр үү? Цөөхөн гүзэлцэг нь тавихгүй яасан? За, одоо дараагийн заримгаа танилцуулцгаая. Шоколадтай заримэг. Загсхийн аргагүй тансаг амт таныг үдэрдэн. Сайн байна уу? Би бол чөтгөрийн тансаг өрх шоколадтай заримэг байна. Энэ ч одоо юу вэ? Нийт оршуулгын зарчмын шил бай. Хөшөө зүгээр үү? Ээжэ. Би зүгээр л шоколадны сайхан амтыг л хэлэх гэсэн юм шүү дээ. Миний бодлоор чи сэдвээ буруу сонгосон юм шүү гэн. Одоо буух уу да? За. За, дараагийн заримэг гараад ирээрээ. Заримгийн ертөнцийн өсөж буй од гатай заримэг байна. Миний толгой дээр шоколадны үүрмэг асгавал. Би бол амандын чихрэг бөгөөд давсархаа гамтыг. Яна хөл хөдлөхгүй байна. Би танд амьдралын чихрэг гашуун амтыг мэдрүүлнэ. Ямар гашуун юм бэ? Андад онцгороод байхаар үнэхээр залхах юм. Яагаад ингэж хэтрүүлээд байна? Манай хүүхдүүд энэ сарын заримэг болох гэд дэндүү их шунсан юм шиг байна. За тэгвэл сүүлийн найзтайгаа танилцах уу? Ванильтай заримэг. Өнөөдөр ч гэсэн бэлдээ хүмүү та. Энэ үсгэн толгой юу? Энэ ч гэсэн ялгаагүй. Харин тийм ээ. Бүгдээрээ сайн байна уу? Ванильтай заримэг байна. Үнэн дээр би бол бусад найзуудтай мань харьцуулахад хэдэрхий ингийн заримэг. Гүзэлцэг шиг эсэглэн, шоколад шиг нэлунч биш. Гадаа шоколад, ногоон цайтай заримэг шиг шинэлэг өрмөц биш. Би яагаад ингийн ванильтай заримэг болж төрсөн бол гэж их бодсон. Ээж авдаач их гомдсон. Тэмцээнд орох уу болох уу гэж бас бодсон. Гэхдээ ноён талхны ачаар би ойлгосон. Ванильтай заримэгний ингийн байдал нь бол онцлог нь. Шоколадны сироп тавьчихвал чихэрлэг шоколадны сироптай заримэг. Тэгээд нэрс тавьчихвал чихэрлэг эсэглэн нэрс гүзэлцгэнтэй заримэг. Давсраг амунд сингэсэн гааны навч хүртэл. Цагаан цаасан дээр шинээр зураг зурдаг шиг миний толгой дээр хүссэн бүх чимэглэлээ тавьж болно. Хөөх, тэгэхээр чам бүх төрлийн чимэглэл зохино гэж үү? Тийм ээ, ваниль юм чинь боломжтой л да. Би өөрийгөө ванильтай заримэг болж төрсөн гэдгээрээ бахархаж байна. Би энэ байгаагаараа л гоё. Хөөх, хүүгээ гайхалтай ухаалаг болгож өсгсөн байна шүү. Тийм ээ, өөрийнхөө давуу талыг маш сайн мэдж байна шүү. Хөөх, ванильтай заримгийг ийм сэтгэл татам гэж мэдээгүй юм байна. Харин тийм ээ. Мандах юм аа. Ванильтай заримга чи үнэхээр том болжээ. За тэгэхээр одоо энэ сарын заримга танилцуулъя. Энэ сарын заримг бол ванильтай заримг байлаа. Тэр жаалч овоо юм аа. Ноён талгаа заримг хүү үнэхээр жаргалтай байх шиг байна. За хоёулаач гэсэн одоо ингэж явх уу та. Тэг
хийе. Аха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 хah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